Хүү илгэн минь эвдрэлцэж хөндлөнгийн итэш болчих вий дээ гэж бодох юм да. Ер нь бол хүү илгэнүүд эвдрэлцэж хөндлөнгийн олд болж ирсэн түүхтэй ус шүү. Өнөөдөр энэ нам дотроо нам бусаар хилдэгэрлдээд байгаа юм бол энэ үндэстэн дамсан корпорацууд гадны дотны нөлөөлөл хөндлөнгийн улс орнууд баярлуулаад бид энд ингэж сууж байгаа гэдэг бол нэр үнэхээр харамсаа тармсаад барихын аргагүй л байна л да. Ер нь аль болохоор үгэн дугаа ясах юмсан, ивэдлийг ивлүүлчих юмсан гэж л бодоод байгаа юм. Яат ташгүй лээ. Тэгэхээр энэ уг нь бол шүү дээ засгийн газар огцрын төр гэдэг чинь ардчсан нийгэмд хий гал өвлөхтэй адилхан ажил биш юм байна шүү дээ. Бид ч одоо хэдэн засгийн газар орц огцруулаа. Тэгээ энэ удаагийн засгийн газрын асуудал бол энэ бидний өөрсдийн юм арчаагүй байдал байна уу, гадны дотны нөлөөлөл байна уу, бид чинь ч юм уу баларж юм да. Тэг өнөөдөр би энэ нэг хурлыг эвдүүгээр би юг нэг гац зормын гар саналаа нэг эвдүүгээр хуралдчих юмсан гэсэн чи эхэлж эхлэв л дээ. Эхлүүлж эхлэв л дээ. Одоо энэ инх баяр гэдэг нөхрийг би бас янз янзаар сонсч л байсан юм а. Тэгээ энэ алтны лиценз яасан гэдэг ашгүй сүүлийн үед лицензээ зараад нэг 8 метр гэдэг нэг овооник хөдөө аж ахуйн чиглэл рүү яваад би бас дэмжээд явдаг. Ингээд нэг би өөрөө нэг лиценз ажил мэддэггүй энэ буруу лицензийн үндэстэн намсан корпорацууд энэ оюу толгоо Эрдэнэ тэгэл ингээд аминдал энийг л одоо зас залруулчих юмс гэж ярьдаг хүн л дээ. Тэгэхээр ийм нэг эхнээсээ нэг хэрүүлэн айлам шиг зөрчилтэй нөхдүүд өөрснөө зөрчилтэй юмуд яригдахаар энийг өөрөө энэ өнөөдөр нь хурал нэг эвгүй болж магадгүй байх шүү. Энэ тэгтээ хинт ашигтай. Хинт ашигтай юм бэ нөхдүүд ээ. Та нар Монгол төрийн 76 гишүүн 3 сая хүнээс өөдөөсө муухай чарга ирэхгүй хүмүүс шүү дээ бид чинь. Бид хичнээн жил өөрсдөө тамлаж нөгөө гүрүүл юу ч юм гүрүүлийн дайтай Монгол юуд гэдэг чинь Монгол тасарсаар гад одоо эн чинь тасарчих гад дотроо тасарчих гад ингэж байгаа юм чи одоо арай хитэрж байгаа юм биш үү. Тэгэд иймэрхүү ажил ихлүүл би ч бас аль аль тал руу нилээ үг дуурахаас өөр аргагүй болж байгаа юм байна уу. Болж байгаа юм байна. Би нэг гүүжэрдэх дормжлох одоо хэрэгс хитэрлээ шүү дээ. Хэрэгс хитэрлээ шүү дээ. Тийм учраас энэ өнөөдрийн энэ нэг яриад байгаа нэг зөрчил мөрчил гэдэг нь бол энэ хам олон дараа удирдах хэрэггүй. Хэрэггүй шүү дээ. Тануудын санал зүв шүү дээ. Нэгэнтэл гарын үсэг зураа нэгэн гарын үсэг зурцсан хүн болио суудаж байгаа бол нөгөө гарын үсэг зурцсан хүн удирдах нас ёс зүг асуудал. Тэр буруу. Энд дээр ёс зүг мос зүг энэ яриад байгаа бол өнөөдөр энэ дээр нэг ёс зүгийн асуудал яриад л гэдэг ёс зүйтэй энэ Бат Эрдэнэ гишүүн энэ оюун хорлын төр чинь зүгээр л тэр үед чинь би өөрөө мэдхийн боловсролын тухай хууль гарч байгаад болохгүй шүү гэж үгүй нэрэн тийм баг л гараад явж байгаа нь бас мэдхий. Тийм учраас өнөөдөр ингээд суух юм бол өдөржингөө нөгөө чи өөр том бодлого ярихгүй. Магадгүй энэ өнөөдөр алтан боломж олдож магадгүй. Ята яр идбэрийн цагж гарч ирээ би чиний үнэхээр нэг юм хийж болдгоо буруу зүрхэн хийж болдгоо юм байна. Төрийн албанд ажиллавал ёс зүйтэй ажиллах ёстой юм байна. Сай дарга хийвэл ёс зүйтэй ажиллах ёстой юм байна. Их хурлын гишүүд бодвол их орны ард түмнийхэн төлөөлөл болж баймаар юм байна гэсэн юм чинь өнөөдөр магадгүй гараад ирчих магадгүй гэж бодсон чинь иймэрхүү юм яриад одоо ингээд цааштай болоё да гэжсэн чинь ингээд одоо хөрүүллээр л эхлэх нь л дээ. Тэгээ одоо өнөөдөр нөгөө том бодлогын асуудал ард түмнийхэн үнгээ нэг 76 хүн чинь ард түмнөөсөө сайн муугаараа хэлүүлээд байсан чинь ард түм биднүүсийг сонгосон юм шүү. Хөндлөнгийн эндээс нь орж ирээд их хурлыг орж ирээд хөндлөн явж байгаа загнуулаад байдаг чи их хурл биш. Их хурл шийдэх асуулаа шийдэн. Тийм учраас бол энийг нэг өнөөдөр ингээ хэрүүл энтер ихлэдэв байвал тэгээд л одоо хэрүүлд нь оролцохоос шүү дээ. Уг нь бол аль болохоор нэг ив зүгийн олоод эвтэйхэн байгаас ихэнд. Тэгээд би нэг олон удаа сонгогдсон манивтын нэг хідэн ахмадууд байгаа маа. Гэхдээ энэ ахмадуудын ив зүлийн талаар юм хэлчихээр ихэл энд энд нь очиад хатгаад байгаа мó чихээд байгаа мó уулзууж чичруулаад өгөөсөл гэж залбираад байгаа юм шүү дээ. Тэгээ ийм байна. Тийм учраас энэ гарж ирж байгаа энэ хоёр саныг зарчмын гормын санал хураагаад л тэрүүгээр шийдээ явчихгүй юу дөө.